Сайн байцгаана уу. Ингээд бидний бэлтгэж байгаа анхны подкастын маань тавтай морил. Тэгээд айгу удаан хугацааны туршид ер нь энэ Охидуудаараа гой суугаад технологийн ярьдаг юм подкаст одоо хөргий гэж нэлээд удаан бодсон. Тэгээд яалтчгүй анхны маань подкаст Google IO дээр эхэллээ. Тэгээд Google IO дээр юм гоё подкастын өрөө биднэрт бэлдэж өгөөд тэгээд хамгийн эхлээд бол Нандатайгаа хамт бид хоёр одоо өнөөдрийн Google IO-гийн гоё сонин сайхан технологийн одоо трендүүд тэгээд өөрсдийн яг одоо хоёулаа ингээд технологийн салбарт ажилладаг эмэгтэйчүүд байгаа. Тэгэхээр яг өөрсдийн туршлага одоо сурсан мэдснээсээ багахан хуваалцах болно. Хуваалцах байна. За, Нанда маань өөрийгөө танилцуулаач. За, сайн байцгаана уу. Намайг Г.Нандин-Эрдэнэ гэдэг. За, би одоогоор IO-ны технологийн их сургуульд инженерийн докторийн зэрэг хамгаалж байгаа. За, ингээд энэ өдөр болохоор хонгороотойгоо хамт ингээд Амстердам зохион байгуулагдж байгаа Google IO дээр ирсэн байна. Одоо энэ подкастын хамгийн эхний зочноор одоо ингээд оролцож байна. Амар ингээд сандралтай байна. Бас нөгөөтэйгөр бит хоёр айгүй их ингээд баяртай байгаа. За, ингээд хоёлаа ярианд орох уу. Тэгээ миний хувьд болохоор Монголда Deep-Tech гэдэг хэмэл аюу хааны компани үүсгэн байгуулад өнгөрсөн жилээс эхлээ үүсгэн байгуулад одоо яг компани нэрээ машин сургалтын инженерээр ажилладаг. За тэгээд яг ажлынхаа хажуугаар Google-ийн Women Tech Makers болон жижиг Ulaanbaatar гэдэг community-нуудыг удирдаад зохион байгуулад явж байгаа. Тэгээд энэ жил албан ёсоор одоо анхныхаа удаа Google-ийн event-д өргөдлөө. Тэгээ айгүй их баяртай байна. За, ингээд GDG Ulaanbaatar болон Women Tech Makers Mongolia-гийн одоо зохион байгуулж байгаа ивентүүд дээр та бүхэн хонгороог одоо зөндөө харсан баха. Одоо ингээд манай хонгороо бол одоо маш олон ивент зохион байгуулдаг байгаа. Бараг ивент менежер болж байгаа. Ивент менежер одоо social media гэдэг бүх юмнуудыг хонгороо өөрөө хийгээд явдаг байгаа. Ингээд тийм цаашдаа бас бид нэр одоо ингээд маш олон үйл ажиллагаануудыг одоо хуудаснуудаараа явуулах болно. Рад зохион байгуулаа тий. Манай Нандагийн хувьд болохоор өнгөрсөн жилээс эхлээд Women Tech Makers-ийн амбассадор албан ёсоор болсон. Тэгээд яг манай одоо Women Tech Makers Mongolia баг хамт олонтой маань хамт одоо бид хэд хамтдаа гоё ивент зохион байгуулад явж байгаа. Тэгээд бид хоёрын хувьд гэхлээр энэ жилийн International Women's Day event-ийг Монгол дахь багийнхаа охидуудтай хамтраад зохион байгуулсан. Энэ жил бид хэд хакатон хэлбэрээр хүргэсэн айгүй амжилттай гоё зохион байгуулагдсан тий. Тийм цахим орчинд дох эмэгтэйчүүдийн одоо мэдээллийн аюулгүй байдлын талаар одоо мэдээлэл өгөх тэр бүхий л одоо ингээд асуудал шийдэх тал дээр бид нэр одоо бүр шийдэл боловсруулдаг тийм хакатоныг амжилттай зохион байгуулсан байгаа. Одоо энүүгээрээ бид нэр одоо тий цааш тийм үйл ажиллагаагаараа мөн энэ асуудлууд дээр ингээд шийдэл олно гэж бодож байна. За, ингээд нэрээ яг ингээ ярьсан чи амар сандардаг юм байна тий. Харин тийм би бүр одоо ингээд анхны подкаст тэнгуүлээ хамгийн анх удаага яг Google IO-гийн өрөөнд хийсэн. Тэгээд өөдөөс айгүй олон хүмүүс хараад байж. Харин тийм одоо ингээд ядаж монголоор ярьж байгаа болохоор арай дээр байна. Харин тийм арай чөлөөтэй байна тий. Тийм гэхдээ ингээд өдөр тутамдаа бас монголоор нэг их ярихгүй байжгаад гинт ярихаар амар ингээд шок нороод өгнүүд дундуур нь ингэж хэлэх гээд байд юм. Надад айгүй тийм worst experience байдаг байхгүй одоо. Муу туршлага гэх юм уу одоо өмнөнийг ярилцлага өгсөн чинь амар ингээд англи үг оруулчихсан. Тэгээд монгол англи хоёр сольж ярьлаа маяг тийм. Тийм юм болж исэн. За ингээд одоо би та бүхний өмнөөс одоо тий хонгороогоос ингээд гоё асуулт асууж эхлэе гэж бодож байна. За ингээд магадгүй та нар одоо хүмүүс ингээд надаас бас айгүйх асууж исэн. Одоо ийм social үйл ажиллагаа одоо ингээд social айгүй идэвхтэй social одоо ингээд ажлууд тийм нийгмийн үйл ажиллагаанд амар идэвхтэй оролцоод явах юм бол чамд өөрт чинь ямар benefitтэй юм бэ? Одоо developer байх юм бол одоо ажилд ороход энэ илүү нөлөөлд юм уу? Яг яад энэ чи эсвэл ингээ Google-ээс цалин авд юм уу гэх хүмүүс амар их иймэрхүү асуулт асуудаг. Тэгээ хонгороогоос бас хүмүүс ингээд энийг асуухыг хүсэж байгаа хаа. Чамд өөрт чинь одоо benefit те өөр ашиг нь яг юу байна вэ? Номер 1 дээрт яг яалч асуудаг асуулт бол хүмүүс чи цалинжд юм уу? Google чанд мөнгө өгдөг үү гэж асуудаг. Гэтэ яг өндөө аль ерөөсөө цалин авдаггүй бор цэвэр сайн дурын үйл ажиллагаа гэж авдаг. Тэгээд яг би яагаад яг хийгээд байдаг вэ гэд хүмүүс айгүйх асуудаг. Тэгээд би сүүлийн үед ч гэсэн өөрөөсөө одоо ингээ бодонгууд би 2 жил гарan яг ингээд тууштай ингээ хийцэн байгаа байхгүй. Тэгээд ингээд бодонгууд би яг анх яагаад хэлснийгээ яг бодож эхэлж байгаа. Тэгээд яг анх яагаад хэлсэн бэ гингүүд би
яг эхэлж явах үед болохоор технологийн салбарт ороод 10 гаруй жил болчихсон. За 10 орчим жил ер нь бол бас юм арайч гаруй биш юм байна. 10 орчим жил ерөнхийдөө ажиллаад суралцаад тэгээд яг ингээд технологийн салбарт эмэгтэйчүүдэд болон тэгээ бусдад ямархуу асуудал тулгардаг. Ягаад эмэгтэйчүүдийг онцолж байгаа вэ гэхлээр ерөнхийдөө нөгөө нэг хүйсийн тэгш байдал тий тэрнээс шалтгаалаад ерөнхийдөө нэг тийм асуудал гарах гэдэг тийм Монгол төдийгүй дэлхийд дахна. Тэгэхээр үүнтэй холбоотойгоор яг тэрийг ингээ биеэрээ даван тулаад үзсэн. Тэгээд яг технологийн салбарт яг шат чатандаа ажиллаад суралцаад явсан болохоор ер нь одоо охидууд маань тэгээ ирээдүйд яг технологийн салбарт мэргэжлээ сонгохыг хүсэж байгаа охидууд маань тэгвэл яг ямар шатаар ямар замналаар явах боломжтой вэ? Яах вэ ийх вэ гэдэг талаас нь яг өөрөөрөө үлгэрлээд явахын тулд анх яг Women Tech Makers-ийн амбассадор болохоор шийдсэн. Тэгээд нэгэнт би өөрөө нэг шийдвэрээ гаргаад цагаа би гаргаж чаднаа, зарцуулнаа, сайн дурын юм хийнэ, яг энэ хөтөлбөрийг Монголд оруулж ирнэ хэмээн зорьсон учраас яг өнөөдрийн хүртэл айгүй тууштай явдаг гэж бодож байгаа. Явж байгаа гэж бодож байгаа. Тэгээд өнөөдөр болохоор би ганцаараа биш, миний ард бас олон охидуудтай баг болоод ажиллаж байгаад айгүйх баяртай байгаа. Тийм манай одоо Women Tech Makers community болон GDG Ulaanbaatarыг ингээд хамт авч явж байгаа маш олон эмэгтэйчүүд байгаа хамт ивент ингээд зохион байгуулдаг. Бас ингээд байнга тогтмол ивентэд маань оролцдог оролцогчд маань байгаа. Тэгээд одоо та бүхэн те хонгороогийн одоо энэ 2 жилийн тууштай одоо ингээд хөдөлмөр хэрхэн одоо өөртөө төлсөн талаар одоо та бүхэн ингээд харж байна. Ингээд Амстердамд ирсэн. Тийм Амстердамд ирсэн Google-с яг өнөөдрийн энд ирэх бүх зардлыг маань одоо даагаад урилгаар хүрэлцэн ирлээ. За одоо чиний тухай жоох ярья. Би яриа ярьчлаа. За би болохоор одоо тийм яг энэ асуудал дээр би бас өөрийнхөө өнцгөөс ингээд яачи. Надад болохоор бас иймэрхүү асуудлууд орж ирж байсан. Ингээд яг developer-ийн CV гэхээсээ илүүтэйгээр одоо developer-ийн одоо туршлага байгаа ч гэсэн яг ингээд нийгмийн үйл ажиллагаа одоо жишээл би нүүбийн залуучуудын зөвлөх хороонд бас ингээд volunteer хийжсэн. Сургуультаа бас одоо тий одоо тэр инженерийн докторуудын association-д нарийн бичиг энэ төр ингээд хийжсэн. Ер нь ингээд social үйл ажиллагаа одоо хүмүүст туслах тиймэрхүү volunteer-ийн үйл ажиллагаа руу ингээд яаж хийж агаад яваад орчдөг. Тэгээд хүмүүсээс надаас ингээд асууж ирсэн юм. Чи одоо ийм сошиал ажил хийгээд ахаар эн чи одоо ингээд CV-ний чинь баг хамаг зайг нь эзлээд эн чи одоо ингээд чамд ажил ороход чи яг туслаад байд юм уу? Эсвэл гадагшаа ингээд ажил ороход чи ингээд нийгмийн идэвхтэй болохоор орсон уу гэж юу н бас тиймэрхүү хандлага болон асуулт байжсэн. Гэхдээ одоо яг үр шим нь юу вэ гэхээр надад болохоор тий хангалттай технологийн скиллүүд болон одоо тий CV-н дээр бичих юм маш их байгаа. Тийм болохоор ерөнхийдөө бол сошиал үйл ажиллагаа бол энд нэг амар нөлөөлтгөө. Гэхдээ энэ яагаад би энийг хийж аваа гэхээр одоо одоо бас яагаад энэ Women Tech Makers гэдэг community-д ингээд орсон бэ гэхээр ерөнхийдөө бол бас яг адилхан одоо технологийн салбарт байгаа эмэгтэйчүүдийн тэгш бус байдал те бид нар одоо ингээд эрэгтэйчүүд бол одоо ингээд яг адилхан бид нар ингээд яг адилхан одоо девелоперууд ч гэсэн одоо эмэгтэй одоо технологийн салбарт байгаа хүүхдүүд ингээд жишээлбэл одоо 10 жил төгсөж байгаа хүүхдүүд маань ч юм уу одоо ингээд технологийн салбарыг сонирхох нь арай бага байдаг. Тэгээ ер нь бол naturally эрэгтэй хүний одоо нэг ажил шиг санагдаад байдаг ч айгүй тийм ханди ажил шиг. Тэр тийм биш юм шүү. Одоо ингээд хүмүүс чи одоо эмэгтэй байсан ч гэсэн ямар нэгэн карьер төрж болно шүү гэдэг талаар ингээд хүмүүст одоо түгээх хүссэн. Өөрийнхөө одоо би түүхийг бас шеэрлжсэн. Тэгээд тэгээ ерөнхийдөө бол би одоо хитрхи их ингээд сошиал ажил өөртөө бенефит авах гэхээсээ илүүтэйгээр хин нэгэн одоо ямар нэгэн байдлаар намайг хараасай ч юм уу эсвэл те бид нарыг одоо ингээд бид нар бас байдаг шүү тэгэхээр ингээд энэ ч гэсэн одоо те хүүсийн тэнцвэргүй одоо салбар биш шүү гэдэг талаар харуулах гэж ер нь бол зорддог. Тэгээд ялангуяа нөгөө нэг охидууд яг мэрэгжлээ сонгож орж ирэхдээ жоохон анх яг мэрэгжил сонгох үедээ нэлээд айцтай байгаад идэг тий. Тэнгүүтлээ яг ээж аавынхаа зүгээс гэр бүл одоо хүрээлийнхэн зүгээс ч гэсэн яг ингээд одоо сонголтыг нь болиулцдаг ч юм уу тий. Тиймэрхүү асуудлууд бас айгүйх байдаг санагдаад идэг. Тий одоо ер нь бол одоо би бол яг намайг анх одоо их сургуульд орж байхад ямар ч үлгэрлэх одоо рол модель нэг их ингээд байдаг байсан. Телевиз энтрээр ч юм уу. Одоо нөгөө сошиал медиа хөгжсөн. Тэгээ ер нь бол тэр үедээ бодож агаад яг ингээд тек гэхээр амар зориг хүрхгүй. Тэгээ ер нь бол за жоохон
эмэгтэй хүүхдүүд байдаг сургууль руу орё гэж цаагаараа нэг ингээ явцсан. Тэгээ тэр бол айгүй буруу ингээд за яг сургууль маань дажгүй байсан. Гэхдээ ингээд яг хүн одоо нөгөө өөрийнхөө хүсэж байгаа зүйлийг олох хэвээр. Тэгээ яг миний ингээд сонирхож исэн зүйл мөн үү гэд эргээд одоо өөрөөсөө асуухаар үгүй байгаа байхгүй. Би одоо ингээд сонирхож байгаа зүйл рүүгээ яаж игээд ирсэн. Тэгвэл ер нь бол энэ зам ингээд амархан илүү ойрхон ч юм уу байж болох байсан байгаа. Заавал өөр сургуульд орохгүйгээр. Ааха тийм тий. Шууд програмчлал үзээ явчих болох байсан байгаа. Өөрөө сурахгүйгээр тий. Өнөөдрийн яг арга хэмжээнээс ерөнхийдөө ямар хөө хүлээлттэй байна? Өнөөдрийн арга хэмжээнээс би бас өмнөх 2-7 хоногийн өмнө AWS Summit дээр очсон. Тэгээд ерөнхийдөө бол одоо би энэ арга хэмжээнээс айгүй их юм одоо хүлээж байна. Hands-on experience-үүд надаас одоо сүүлд хонгороогийн одоо явуулж байгаа хөтөлбөрүүд дээр нөгөө нэг сертификат бэлддэг жижиг Улаанбаатараас зохион байгуулж байгаа одоо Google Cloud сертификат бэлддэг тэр bootcamp-д орсон байгаа. Тэгээд тэрэн дээр болохоор би гаццсан байгаа ерөнхийдөө бол. Тэгээд тэрийгээ гаргаж авна. Тэгээд нөгөө нэг одоо Google IO дээр ярьсан Cloud дээр гарсан юмнуудаас маш их асуултууд байгаа надаа. Тэгээд ерөнхийдөө бол би одоо тий Vertex AI энэ тэр одоо тохируулж өгөх hands-on lab байгаа гэсэн. Тэгээд ерөнхийдөө бол би тэн дээр очиод одоо асуултаар буулна. Тэгээд practically бас айгүй гоё юмнууд олж аавна. Дээрэс нь энд бол маш гоё одоо ингээд community одоо women tech makers ч юм уу байгаа тий. Тэгээд бүх хүмүүстэй одоо ингээд уулзч үзээд ямархуу одоо тэднэрт ямархуу асуудлууд байд юм байна. Тэд нар яаж үйл ажиллагаа явуулд юм байна гэдэг талаар болж мэдхээр. Ааха. Чин хонгороогийн хувьд ямар хүлээлттэй вэ? Би болохоор ер нь болол ер нь бараг 80% нь email session-ээс гарахгүй гэж бодож байгаа. Тэгээд нөгөө 2 удаагийн яг email session дээр 2 удаагийн workshop байгаа юм бэлээ. Тэнд нь ямар ч байсан бол 100% соно гэж бодож байгаа. Маш олон гоё ийм нөгөө нэг өөр салбарын одоо девелоперууд зориулсан workshop-ууд болж байгаа. Web, cloud болоо email. Өнөөдрийнх болохоор 4 янзын session агаад AI email, cloud, web mobile гэсэн mobile гэсэн тийм ийм 4 ийм сешн явагдаж байгаа юм байлээ. Тэгээд сонирхож байгаадаа ингээд ороод суух боломжтой. Би бол cloud-ыг тарагдалсан сууж байгаа. Тэгээд орой 6:30 хүртэл байлуу да тий. Тийм 6:30 хүртэл одоо ингээд interactive eventтэй. Тэгээд очиод бас нөгөө нэг хүмүүсээс асуух боломжтой байлээ. Бид одоо гацсан юмнуудаа очиж асуугаад тэгээд тийм байлээ. Тийм маш гоё цаашаага одоо биднэрт бас ивентийн гоё санаа орж ирэх байх гэж байна. Тийм би бас яг ингээд дараагийнхаа Women Tech Makers болон GDG дээр зохион байгуулах ивентүүд дээр айгүй гоё санаа олъё гэж бодож байгаа. Тийм. За тэгээд энэхүү подкастаа болохоор ерөөсөө нэр жамжаагүй байсан. Тэгээд нэр жамжаагүй байж байгаа яг толгомдоо Techgals Talks гэд өгчсөн байгаа. Тэгээд цаашид илүү олуулаа гоё технологи ярьдаг цаашдаа айгүй урт хугацаанд үргэлжлэх подкаст болоосой гэж их хүсэж байгаа. Тэгээд гоё Нидерландын IT-ийн хөгжил сенс ахнаас ярил. Би одоо ингээд шууд техний зочин болчихж байгаа юм. Одоо шууд ингээд явчихж шүү дээ. За би одоогоор болвол те internship-ээ сүүлийн одоо төгслийн төслөө 1 жилийн хугацаанд Нидерландын Signify буюу Philips Lighting гэдэг компанид хийж байгаа. Ерөнхийдөө бол одоо те Philips-ийн гэрлүүд байдаг шүү дээ. Манай одоо Eindhoven хот бол те тэр Philips-ийн гэрлүүдийг анх одоо хийж эхэлжсэн. Тэгээ ер нь Philips-ийн factory байдаг. Тэгээд тэнд одоо ингэж optic-ийн scientist-уудтай ажиллах боломж олцсон. Тэгээд ерөнхийдөө бол тэнд ингээд ажиллаад явж байгаа. Тэгээ нэлээд одоо Нидерланд хүмүүс ажилладаг компанид Dutch culture-т ингээд одоо амьдарч байгаа. Тэгээ ерөнхийдөө бол бид нар ямар нэгэн байдлаар те өөрийнхөө сонирхолтой хийхийг одоо хүссэн юм руугаа л ингээд тэмүүлж идэг. Би тэгээ ерөнхийдөө бол optic-ийн одоо юунд баг 10 жил ахта ер нь сонирхолтойсэн. Тэгээ одоо тэрийг ингээд одоо жигнэс нь биелүүлээд тэгээд ер нь бол optic-ийн алгоритмуудад зориулсан бүтэн софтвер ингээд хөгжүүлж байгаа. Тэгээд энд ер нь ажлын одоо нөхцөлийн хувьд бол Монголтой адилхан одоо бид нарыг хэрэгэлдэг технологиуд бол төстэй. Тэгвэл ерөнхийдөө бол өөр culture гэдэг үүднээсээ те хүмүүсээс соёлыг нь сурдаг одоо те цаг барьдаг ч юм уу эсвэл ланчаараа айгуу тийм interactive lunch байдаг ингээд зүгээр алхангаа сэндвич иддэг ч юм уу те. Тэгээд ингээд шинэ ийм соёлоодыг сурж байгаа. Тэгээд ажилласаа яг амар хиддэг гэсэн айгуу хиддэг гэсэн шүү те веган хоолнод.
Тийм манайх одоо ингээд манай ажлынхаа ер нь ихэнх нь веган. Тэгээд бид нэр одоо веган хоол хамт иддэг ч юм уу те. Монголчин бол одоо өстө мах идэл сууж идэг бол би ч одоо ажлын цагаараа тэгэл веган сүп уугаал. Тийм тэгэл ингээд соёл бол одоо ингээд өөртөө надаа ямар тач соёл нь бол энд таалагдчихж байгаа. Гэхдээ ийм хөвшин залуугүй тэгэл нөгөө веган хоолоо идэл ядагсан шүү дээ өдрийн хоолоороо. Тийм ер нь бол манайхан ч айгүй тийм одоо нөгөө амтны одоо энд чинь нөгөө газар нутаг багтаа болохоор нөгөө амтны фермийн юмд хижээж байгаа нөхцөл байдал нь тэднэр таалагдахгүй. Тэгээд vegetarian болсон гэж хэлжсэн ихэнх хүмүүс нь. Тэгээ ер нь бол тиймэрхүү байдлаас болоод хамт идэг. Тэгээ ер нь бол ингээд хүмүүсийнх нь одоо тэ амьдралын хэм маяг болон одоо тэр work ethic гэдэг зүйлүүд нь таалагдж байгаа. Тэгтээ ер нь бол Монголтай харьцуулах юм бол ер нь төстэй. Тэгээд Монголд ер нь сурсан мэдлгүүд маань одоо бас энд айгүй одоо хэрэг болдог. Тэгээ ер нь бол жоохон баг-багаар ингээд калчранд нь уусаад ядаж цаг барьдаг болъё гэх. Оросд ажиллаж байсан шүү дээ. Оросын IT яг Оросын IT-д ажиллах одоо энд ажиллах хэр юутай ялгаатай гэх юм уу? Соёлын хувьд, ажлын хувьд. Тийм би бол ер нь нөгөө нэг Орос компанид дадлага хийгээд тэгээд Монголд ирээд ажиллаж байсан. Тэгээд стил надад бас Орос ингээд хамт ажилладаг хүмүүс байсан. Ер нь бол соёлын хувьд жоохон өөр. Энд бол ямар нэгэн дандаа манай Оросууд ч юм бол айгүй тийм гоё сэтгэлээсээ хүмүүстэй ингээд одоо уян зөөлөн ч юм уу. Энд бол ерөөсөө айгүй тийм хатуу яг л одоо тий тоо баримттай, нотлохоотой яг ингээд ярьдаг ч юм уу тий цагийг яг таг барьдаг гэл. Яг жоохон ингээд өөр юмнуудаа хичнээн ингээд адилхан Европ хүмүүс ч гэсэн энд бол нэлээд жоохон одоо work ethic өндөртэй тал руугаа гэх юм уу зарчимч хитрхи одоо ингээд бүр яг ястаас зарчимч гэх юм уу тий тиймэрхүү байдаг. Тэгээ ерөнхийдөө бол манайх бол ер нь тиймэрхүү байгаа. Тэгээд ер нь хүмүүст нэрээ нэг юм хийж үзье гэсэн юмнууд байдаг шүү дээ. Тэгээд би ер нь бол энэ ингээд culture надад таалагдаад тэгээд ер нь одоо сургалтын хөтөлбөрийн энэ таалагдсан болохоор ийшээгээ ингээд ирсэн байгаа. Би нөгөө нэг сонсож байхад надад талаараа хамгийн гой санагдсан юм нь болохоор яг нөгөө төлөвлөгөөгөө айтайхан өөрөө яг нөгөө нэг гой ингээд 50-50-аад яг төлөвлөгөөгөө нөгөө нэг зөв цагаа ингээд зөв зохицуулаад гаргачих юм бол яг тэрнийхээ дагуу өөрөө удаан байна уу хурдан байна уу хамаагүй ингээд ажиллаад явах боломжтой гэж ерөнхийдөө сонсож байсан. Тийм ер нь бол дан шкедул планаар явдаг. Тэгээ ерөнхийдөө бол план л гаргачих юм бол тийм хэцүү юм байхгүй. За ер нь одоо манай ажлын онцлог гэх юм бол одоо энэ culture-ийн онцлог гэх юм бол тийм байна. За ингээд одоо манахаас өгөгдсөн цаг маань ер нь бол тийм байна. Дуусчих шиг байна тий. Дохоо өгж ин дуусч ингээд дохоо өгж ин. Тэгээ яг хаа энэ удаагийнхаа подкастыг болохоор бид нэр яг Google IO-с эхлээд ингээд гоё хийж байна. Тэгээд дараагийнхаа подкастыг илүү одоо 50 хугацаанд тий магадгүй 30-40 минутын хугацаанд гоё яг тег яриад ингээд суудаг. Ийм подкаст бас цаашаагаа үргэлжлүүлэе гэж бодож байна. Тэгээд өнөөдрийн подкастыг маань сонсож байгаа та бүхэндээ баярлалаа. Тэгээ нандаатай бас мөн хамт ярилцахаар болсон маш их баярлалаа. За ингээд хонгороод бас баярлалаа. За одоо ийм гоё подкастыг бүгдээрээ ингээд эхлүүлээд те цаашаа бүгдээрээ аваад явъя. Тэгээ ер нь бит хоёр одоо ингээд reel оруулна, content creator болсон энэс одоо тэгээ бит хоёр тэрийгээ та бүхэн үзээрэй. Окей. За ингээд дараагийн дугааруудаар уулзгаа. За баярлалаа. Баяртай.